Энэ өдрөө сайхан өнгөрүүлж байна уу эрхэм үзэгчдээ. Та бүхний шинэ оны эхний өдрүүдийн ажил үйлс бүтэмжтэй байгаа гэдэгт итгэлтэй байна. Монгол телевизийн нэвтрүүлгийг хүлээн авч үзнэ үү? Монгол улсын гадаад харилцааны яам Америк нэгдсэн улсын дотоодын аюулгүй байдлын яамд монголчуудад төр хугацааны ажлын виз олгох буюу Монгол улсыг H2 хөтөлбөрт хамруулах хүсэл тавьсныг та бүхэн мэдэж байгаа. Энэ нь Америк нэгдсэн улсад төр буюу улирлын чанартай ажил эрхлэх виз юм. Уг хөтөлбөр нь тодорхой хэмжээний квоттой бөгөөд түүнд оролцох шалгуурыг хангасан байх ёстой зэрэг мэдвэл зохих олон зүйл байгаа юм. Энэ тухай Америк нэгдсэн улс дахь Монгол улсын элчин сайдын яамнаас цуврал мэдээлэл өгч эхэлж байна. Иргэд та бүхнийг анхаарлаа хандуулахыг хүсье. Монгол улсын засгийн газраас хэлхийн чандад оршин суугаа Монгол иргэдийн талаар одоо ямар бодлого авч хэрэгжүүлж байна. Цааш нь энд байгаа иргэдийн эрхийг хамгаалахад засгийн газар дуу хоолойгоо яаж хүргэмээр ингээд иргэдийнхаа дууг одоо сонсё гэсэн энэтэй холбогдоод бас манай өнөөдрийн энэ Монгол цэцэрлэгтэй хийж байгаа ярилцлага маань лайв явж байгаа. Мөн Америк дахь Монгол телевизийнхэн бас шууд одоо бичлэг хийж байгаа. Тийм болохоор ер нь зүгээр заавал бичлэн ирэх гэхээсээ бас лайвтэй үзээд энэ өөртөө иргэд өөрсдөө холбоотой асуултуудаа бас mongolian.embassy.us гэсэн энэ вебсайтаар одоо шууд ороод асуултуудаа одоо асууж болно. Ялангуяа иргэдтэй холбоотой манай ялангуяа гадаадд байгаа тэр дундаа Америкт байгаа монголчуудад тулгардаг хамгийн одоо түгээмэл асуулт бол хүүхдийн бүртгэлийн асуудал байна. Тийм ээ, хүүхдээ яаж бүртгүүлэх вэ? Гэр болсон хүмүүс гэрэлтийн гэрчлэгээ яаж авах вэ? Хүүхдийн гэрчлэгээ яаж авах вэ гэдэг маш их түгээмэл асуудал байдаг. Тэгэхээр эднэртэй холбоотой ялангуяа цаашдаа ер нь энэ хэлний чадварт байгаа монголчуудынхаа дуу хоолой, эднэрийнхээ бүртгэлийг сайжруулах, эднэрийнхээ эрүүл мэнд сайн сайханд ямар зүйл хэрэгтэй байгаа талаар бас гадаад харилцааны яамны харин бол захирлаар дамжуулаад асуултуудаа хүргэж болно. Тэгээ ингээд өнөөдрийн одоо бидний лайв хийх ярилцлага эхэлж байна. За баярлалаа. Юуны өмнө лайвыг үзэж байгаа монголчуудаа энэ өдрийн мэдээг альтрыг манай иргэдээс бол одоо үүндээ бараг 90% нь хаваардаг нэг асуудал бол визийн хугацаа их төрөлдөг. Тэгээд бас зорчин гэсэн хугацаанаас өөр зорилгоор ирж чирэх хэмэрхэлдэг юм асуудал байгаа. Энэ нь бол дараагийн виз мэдүүлж байгаа хүмүүстээ бас нэлээд хүндрэл бий болгоод байгаа. Мэдээж хэрэг одоо наашаа ирэх бодит одоо шаардлага зорилго байна. Гэхдээ тэр одоо өөрөө ирсэн хүмүүс маань бол бас араас маань бас одоо яг над шиг юм одоо бодит шаардлагатай юм хүмүүс маань байгаа гэж бол байнга хариуцлагаар бодож байна. Үүнийг бол бид нар бас зөвхөн иргэдтэй хасгамнууд Америкийн хүмүүс ирэхгүй байгуулах зүйлийг бас анзаарах төвшин судалж ярих хэрэгтэй болдог. Тэгэхээр би өнөөдөр юу хэлэх гээд байна бол өнгөрсөн 10 сарын 13-нд гадаад яамнаас Америк нэгдсэн улсын таамтраад манай Чиксаус улсын зах худалдаа хариуцлагатай хэлцгаая гэсэн ийм одоо сурчлагын хаяг эхлүүлсэн байгаа. Та бүхэн бол Twitter болон дөрөв Facebook-ээс харах юм бол #travel-responsibly хариуцлагатай хэлцгаая гэсэн энэ одоо мэдээлэлүүдийг үзэж болно. Энийг одоо амжилттай хэрэгжүүлэхэд иргэн болгон маань өөрсдөө хичээцгээж иргэн болгон маань одоо миний дараа ирэх хүмүүстэй бас энэ боломжуудыг аль болох одоо нураачгүй байх юмсан гэдэг үгдээс travel responsible гэдэг хариуцлага бас сэтгэлийн бүндээ бүгдээрээ ойлгосоо гэж бодож байгаа. Тэгээд үүнийг хийхдээ бол хамаархан одоо зөвхөн хүмүүс өөрсдийнхөө одоо Америк нэгдсэн улсад ирээд буцаж байгаа хүмүүс одоо сургуулаад үргээд юм уу эсвэл аяллаа дуусгаж байгаа хүмүүс би Америк нэгдсэн улсад ирээд явлаа гэдэг travel responsible юм уу эсвэл хариуцлага хэлцгээтэй өөрийнхөө хэрэглэдэг сошиал медиа одоо Twitter юм уу Facebook дээр нэг мэдээлэл ингээд яваад байгаа. Тэгэх юм бол бид нар хичнээн хүнд бидний энэ одоо явуулж байгаа судалгаа одоо аян маань хүрч байгаа байдгийг бас өөртөө бас мэдэх боломжтой бас мэдээж хэрэг бид нар одоо сая хийсэн учраас энэ бол 6 сар 1 жилээр одоо гарч байгаа хүмүүсийн дүгнээд явна. Мэдээж хэрэг бас нөгөө энэ одоо иргэдийнхээ хичээж төлөвлөлийг бид нар бас хажуугаар бид нар хийдэг гэж одоо
нэлээд төлөвсөн олон ажлууд тоглохын Америк нэгдсэн улсын эрхлэг байгууллагуудтай бас энэ чиглэлээр хамтарч ажиллана. Тэгээд хамгийн одоо бидний томоо зорилго бол ирээдүйд ойрын ирээдүйд бүгдээрээ бид энэ зорилгуудаа нэгдэж хамтарч ажиллах юм бол Америк нэгдсэн улсад одоо визүү зорчих ийм боломжийг бий болгох юм том зорилтыг бол тавьж байгаа. Тэгээд та бүхэн энэ одоо түрүүний ярьсан бүх одоо үндэслэл юм уу одоо зорилгуудыг ингээд анхааран үзээд энэ одоо энд бас нэгдэж та бүхэн өөрсдийнхөө нэмийг оруулаач гэж зөвлөөр наамс миний бас өөрсдийнхөө араас ирж байгаа хүмүүст ч гэсэн бас айлуулах сурталчилж хийж өгмөр байна. Энэ дэр нэг тоо хэлэхэд зөвхөн өнгөрсөн онд Америкт бизнес визээр ч юм уу манай монголчууд нийт 10,000 орчим хүн ирсэн байна. Тэгээ энэ хүмүүсийн 92% нь буцаад Монголд очсон. Энэ бол маш өндөр үзүүлэлт. Тэгэхээр ер нь бол яг 97-98% таа байх юм бол Монгол Улсын элчин сайдын яамаас хэрвээ манай монголчууд Америкт бизнесийн болон аялын зорилгоор зорчиход ер нь бол боломжтой байхгүй юу? Виз олголт сайжрах хандлагатай. Тэгэхээр энэ нэг 92%-ийг тийм ээ 97-8 дээр л аваачихад асуудалгүй болж байгаа байхгүй юу? Тэгэхээр манай иргэд бол ер нь бол бас том зургаараа харах юм бол нийт Америкт зорч байгаа жилдээ 10 гаруй мянган хүн зорч байгаа. Оюутнуудаа нийлээд 14 мянга болж байгаа шүү дээ жилдээ. Тэгээ энэ хүмүүс маань одоо ер нь бол нийт 92-3% нь Монголдо ирж байгаа. Тэгэхээр бид нэр ийм хэмжээнд явж байгаа. Энийгээ улам сайжруулъя гэдэг тийм ээ тоогоор хэлэх юм бол энэ дээр илүү анхаармаар байгаа юм гэж хэлмээр байна. Тийм ялангуяа яг түрүүний хэлсэн дээр 10 сарын 13-нд бидний хийсэн кампанигаар бол яг энэ асуудлыг бид яриад байгаа юм. Яагаад гэвэл позитив талаас бас энэ тоонуудыг бас дурдж ярьж байгаа шүү дээ. Тэгээд энэ тоон маань позитив тоон нь болов нэмэгдэх ёстой. Энэ Америкт байгаа монголчуудад хэлэхэд ариун бол захирлаас гадна манай элчин сайдын яамны консул намхаа хотоос оролцож байгаа. Манай консулын үйлчлэгээтэй холбоотой асуултууд бас асууж болно шүү. За намхаа Ийзний асуудлыг хөндөж ярьж байгаа. Та холбогдуулаад би өөрөөр үзсэн нэг асуудлыг хөндөе гэж бодож байна. Энэ юу вэ гэхээр манай иргэд одоо виз авчаад ирчээд визийнхаа хугацааг бас хэтрүүлнэ гэдгийг бас буруугаар ойлгоод байх хандлага гараад байдаг л та. Америк нэгдсэн улсын хувьд бол виз олгохын бол төрийн департамент өөрөөр хэлбэл гадаад иргэн яам мэдж олгодог бол яг тухайн иргэн Америк нэгдсэн улсад хэдэн хугацаагаар байх эрхийн дотоод аюулгүй байдлын яамнаас мэдж одоо хугацааг дарж өгдөг. Тэгээд манай хүмүүс бол одоо хэлээр орж ирээд 6 сарaan заавал дуусгаж 6 сар дотроо бол ямар нэгэн асуудал үүсэхгүй гэж бодоод байдаг. Энэ нэргээд бол бас асуудал үүсгдэг. Анхлаад виз мэдүүлэгтэй бол тодорхой хугацаагаар 2-7 хоногийн хугацаагаар ч юм уу ямар нэгэн зорилготой виз мэдүүлж орж байгаа. Тэгээд хэлээр орж ирэхэд нь бол дотоодын аюулгүй байдлын яамнаас нь 6 сар хүртэл хугацаар дараад өчигдөр заавал энэ 6 сарын хугацаагаар дуусгаж явах гэдэг. Энэ бол буруу юм аа. Яг анхлаад элчин сайдын яамд орохдоо хэдийн хугацаагаар виз мэдүүлсэн тэр хугацаанд бол зорчиж явах хэрэгтэй. Америк нэгдсэн улсад бол бүртгэлийн систем их өндөр хөгжсөн болох төр хэдийгээр ингээд Америкт ирчээд буцахад гарахт ч одоо нөгөө хил дээр гарсан тамга дарддаг боловч авиа компаниудаас бол нөгөө зорчигчдын мэдээллийг бол авсан байдаг. Тэгээд таны одоо буцах хугацаа хэдийд буцсан ч юм бол ерөнхийдөө тодорхой болцсон байдаг. Дараа визэнд орох эсвэл 10 жилийн визтэй байж байгаа буцаж ирэх чинь энэ асуудлыг бол Америкийн талаас хил галийн байцаагчид нь тавиад Америк нэгдсэн улсын хилээр оруулахгүй байх үндэслэл болдгоо. Энийг зүгээр анхаарал хийж байна. Энэ дээр бас нэг юм хэлэхэд гэрэн зүгээр Америкийн визэнд орохын тулд манай иргэд зүгээр анкета бөглөөд ордог те. Хамгийн гол юм бол анкетаас илүүтэй нөгөө интервью ярилцлага хийж байгаа шүү дээ. Угаасаа та нартай консулын ажилд ярилцлага хийж байхдаа энэ хүн зөв ярьж байна уу буруу ярьж байна. Тэгэхээр ялангуяа ярилцлаган дээр та нар үнэн бодит байдлаа яриад байгаа үнэл хэлэх хэрэгтэй. Одоо сая намхаа хот консул хэллээ би өмнөөр 1 сар ингээд явах гээд ирж байгаа маа ийм яг л бодит байдал юм. Яг бол худлаа ярьж байгаа хүн мэдэгддэг тийм болохоор бид нар бас сая Америк нэгдсэн улсын дотоодын аюулгүй байдлын яамд холбогдох агентлагуудаас ер нь бол ярилцлага маш чухал үүрэгтэй. Тэгэхээр би зүгээр иргэдтэй харахад Америкт зорчих хүмүүс ярилцлаган дээр анхаараарай, өмнөөсөө яриарай, худлаа битгий яриарай. Энэ дээр бас их анхааруул зүйтэй шүү гэж хэлэм. Өрцөн зэрэглэгч юм уу? Бас бэлтгэдэг юм уу? Бас нэг ээж төвөөр
богино хугацааны хөлбөмбөл хэрэгтэй виз олох гэдэг чинь 3 сар хүртэлтэй ураас угаас. Янз бүр 3-аас жил хүртэл байж магадгүй тийм. Авах асуудал нь бол одоо бий болно. Тэгэхээр биднээс бүгдээрээ бэлтгэр байна. Одоо ямар одоо хүмүүс ирэх юм, ямар журмаар авах юм те. Яг ихний үед хамгийн одоо ихний одоо жишээлбэл одоо 100 хүн виза мэдүүлээд яг энэ журмаар аваад өгөөд тэр яг түрүүний танил 3 сарын өмнө 1 жил хугацаанд дуусаад буцаад явж байгаа юм бол дараагийн одоо 100 мянга ч юм уу тэр хүмүүс маань ирээл яваад байх энэ одоо зам боломжтой байнга нээлттэй байна. Тэндээс одоо тэгэл түрүүний процентаар авч ирсэн 100-аас хэдэн хувь одоо энэ асуудлыг одоо ингээд одоо ашиглаж чадахгүй болох юм бол одоо мэдээж хэрэг энэ бол зогсох байдал бас дахиад хүрэх юм. Тэгэхээр бид нар бүгдээ бас ийм байдалд одоо орох багт зүгээр хэлэх юм бол магадгүй одоо 5-10 жилдээ одоо жилдээ туруу ярьсан 100000 өмөрчсөн бол энэ ажил хөшөөрөл хийж байгаа юм мэдхгүй зүгээр хэлэх юм бол жилдээ 1000 хүн яваад байдаг байх юм бол одоо 5 жил 5000 хүмүүс маань энэ одоо ирээд бас ажил дээр бас мэргэжлээд дэвшлүүлээд өөрсдөө ахуй амьдралыг сайжруулах явуулж боломж. Гэтэл ихний нэг 100 хүн ирэхтэй ч юм уу 10 хүн ч юм уу ирээд явж байхдаа энэ 2-3 ингээд бодоод үлдэх юм бол нөгөө цаана байж байгаа 4900 хүн байх очих ёстой тэр боломж benefit-ийг одоо үгүй чинь нэг хариуцлах асуудал байна. Энэ ёс зүйл одоо хариуцлах асуудал үүрээс ярьж чадсан шүү дээ. Хуулийн болоод одоо хайхтар тийм энэ асуудал шүү дээ. Бидний нөгөө хүмүүнлэгийн гэх юм уу хүний ёс зүйл хүн чанарын асуудал байна. Тэгтээ бас Монгол хүний бас нэг ухаан гэж байдаг. Тэрийг бас хэрэндээ болгож үзээрэй гэж. За тэгээд энэ дээр юм байхгүй бол би бас энэ чаваар идэ зориулж байна. Эртний шинжилсэн бүртгэлтэй та нар аль болох илүү таамагдаг бол хамагдаарай. Яг гэдэг зэрэг одоо энэ одоо 3 сараас хойш манайхан жишээлбэл одоо паспорт одоо шинээр авах хүмүүс дээр бол манайх цахимаар бүрдүүлээд Монгол руу явуулчих. Тэгээд паспорт болгон дээр чинь одоо хорооны жишээ бүртгэл авч байгаа шүү дээ. Тэрний дэлгэрээр бид нар одоо интернетээр явуулаад тэгээд ингэснээр одоо ямар ч байсан хугацаа олгож байгаа. Явандаа бол одоо хууль журам маань одоо энэ шиг рүү байнг яваа тэгэхээр одоо паспорт захиалах юм бол одоо Монгол руу хэмжлэг хийж чадхаар болох байх. Заавал нөгөө иргэний өмнөх муурны гэдэг өгөх боломжтой байгаа учраас энэ шинжилсэн бүртгэл таамагцсан байх бол интернетээр дамжиж явуулчих. Миний ойлгож байгаа 2-3 хоногт Монгол руу очиж идэв. Тэгэхээр энэ чинь интернетээр явуулах асуудал дээр бол. Тэгээд бицад хэрэглэж ирэх нь бол ялгах. Хэрвээ энэ цаасаар явуулаад бицад цаасаар явуулж ирэх юм бол зарим тохиолдолд нэг 90 хоног шууддаг гэж би ойлгосон. Ямар ч шинжилсэн бүртгэлтэй ороо. Ерөнхийдөө 90% нь бол сэтгэл хангалуун байдаг. Ялангуяа Вашингтон DC хайраад байгаа Сан Францискод тийм ээ Нью-Йоркод байнгын төлөөлөгчийн газар ерөнхий консулын газар байгаа газар бол тэдний иргэд очиод бусад мужид байгаа хүмүүс бол жоохон цаардах зүйл гардаг. Энэ ямар хүчтэй вэ? Нэг нь 13-ныхаа хээг өгөөд шинжилсэн бүртгэлд орчуул цаашдаа Монгол улс бол иргэний одоо энгийн улаан паспортууд шүү дээ. Эдгээр маань бүгдээрээ захимжих юм аа. Тийм болохоор бид нэр шинжилсэн бүртгэлд хамрагдсанаа нөгөө цахим паспорттай болох олон улсын стандартыг хангадаг. Үүний датаг бий болгохын тулд цахим одоо бүртгэл иргэний өмнөлгийг 13-ны хээг авдаг юм шүү. Энийг бас иргэд маань ойлгоор тэгэхгүй бол бас биднэртэй нөгөө гомдол ирдэг. Яхаараа бид нэр очиж 13-ны хээгээ өгөх ёстой өгмөөргүй байна гэдэг. Бас хол байгаа мужид байгаа иргэдэс тийм. Тэгэхээр яг цахим бүртгэлийг яаж хийх вэ? Манай намхаа консулт очиж хэлж байгаа. 3-р сараас бол гадаад паспорт захиалж олох ажлыг хөнгөлөх үүднээс Oyun-Erdene улсын бүртгэл ерөнхий газартаа хамтран ажиллах механизмыг тогтсон байгаа. Захимаар одоо бид нэр иргэдийн бүрдүүлсэн материалыг Oyun-Erdene улсын бүртгэлийн ерөнхий газарт хүргүүлээд тэндээс одоо заавал нөгөө бүрдүүлсэн материалуудыг биетээр нь хүлээж авах гэж цаг алдалгүйгээр захимаар төрүүлж аваад паспортыг хэвлэх асуудлыг ярьж байгаа. Гэхдээ бас одоо яг паспорт маань биетээр гараад ирнэ. Тэгээд гарсан паспортыг наашаа Америк нэгдсэн улс бусад улсууд руу хөрвүүлэхэд бол бас одоо дипломатчуудын асуудал угаасаа гарсаар байгаа. Тэгэхээр энийг бол бид нар бас аль болохоор зохицуулах, аль болохоор иргэдэд өмнө шуурхай үйлчлэх асуудал дээр нь гарч ажиллаж байгаа. Тэгвэл гадаад паспорт шинээр авахд тавигдж байгаа гол үндсэн шаардлагуудын нэг нь бол иргэний захин шинжилсэн бүртгэлд хамрагдсан байх ёстой гэсэн шаардлага.
болж байгаа. За дараагийн нэг зөв мэдээлэл болгож байгаа нэг энтэй хуультай холбоотой. Манайх одоо хуулийн дээр нэг заалтад байлаа. Монгол улсын иргэн гадаадд хувийн эрхээ зорчсон цагаачлалт хуулийн 9-5 дээр гадаадд удаан хугацаагаар болон цагаачлан зугаа Монгол улсын иргэн тус улсын дипломат төлөөлөгчийн болон консулын газар хаягийн бүртгэл хэрэгжиж байгаа үүрэгтэй 1992 оны хууль гэж одоо харж болсон байна. 30 жил болсон байна. Энэ хуулийн хэрэгжилт бол хамаагүй яагаад гэвэл иргэд өөрөө шууд хурж ирнэ гэдэг бол жишээлбэл Америк нэгдсэн улсад бол энэ том улсад одоо наас цааш ирэх замын зардал аюул хончиж магадгүй өөрсдийнх нь ажилтнуудаа хардагдах юм байдалд хүрэх гэдэг учраас энэ бас нэг сайн гэж байна. Энийг бол бид яаж өөрчлөх гэсэн болж 2018 оноос өдөр бол захин бүртгэл хийнэ. Та бүхэн бол яанаахаар веб сошиал медиаг анзаараа гэж байгаа. Бид нар бол энэ захин бүртгэлийн асуудлыг бол ямар одоо хэлбэртэй ямар байхыг бол та бүхэнд заална. Бид нар өөрчлөсөн байдлаар бол програм бэлдээд сайн ямар төлөвлөж байгаа асуудлыг туршилт хийсэн. Тэгэхээр энэ ямар очтой зэрэг мэдээж хэрэг бас биш оруулж байгаа мэдээллийг Монголын иргэдийн мэдээлэл сантаа болгож үзэж чимгийн хүмүүн байна уу гэдэг тогтоож байгаа. Хоёрдугаар бол хэлээр орсон гарсан мэдээлэлтэй бас харьцуулж уялдуулж байгаа. Тэгэхээр зэрэг үнэхээр нэгдүгээр Монгол улсын иргэн хоёрдугаар хэлээр гадаа одоо орсон сууж байгаа хүн байх юм бол мэдээж хэрэг энэ одоо бүртгэлийн автоматар идэвхжээд хэцүү сайднаар бүртгэлтэй ороод ингэ явна. Үүний төлөө бол иргэд маань бол наас цааш явах шаардлагагүй болно. Ямар одоо ач холбогдолтой гэдэг мэдээж хэрэг саясаар хуулийн зах хэрэгж байгаа. Нэгдүгээр бид нар зарим одоо сайн тэр паспортын захиалга гэдэгтэй адилхан зарим үйлчлэгчдийн захин болохтой өөрсдөө болохоос гадна бусад одоо захин болж байгаа үйлчлэгчдийг бид нар одоо бас тэр өөрсдийнхөө гадаад дэж хэрэгдэд хүрэх өөрсдөө гүр болох юм одоо боломж. Жишээлбэл одоо Монголын атрачны дахин болвол атратын үйлчлэг захин болох чиглэлээр ажиллаж байгаа. Тэгэхээр одоо манай иргэд бол нэгэн гадна орсон сууж байхдаа атратын үйлчлэг авах тохиолдол юм бол одоо наашаа явахаас илүүтэйгээр захимын одоо захин бүртгэлтэй хамрагдсан бол энэ захимаар одоо авах боломж шийдвэр нэмэгдэн. Гэвэл бол цаашаа зөндөө олон юм болж болно л доо. Тэгэхээр зэрэг мэдээж хэрэг бид заавал хэрэглэгээ заавал хийж шинжилсэн бүртгэл ороо гэж бас хатмаас манай ерхий консулын газар хэсэг яа өөрийг хамаарсан тайвард бас очоод бас бид тайлбар үзэж байхад бас бүртгэлүүд нь хийдэг иргэний бүртгэл консулын мөчлөг үзүүлдэг гэж байгаа. Энийг бас иргэдэд заалж байгаад тайлбар хоолыг хамруулах байдлаар ингээд явах хоёр талаас хичээгээд бол энэ болчих хаа гэж бодож байгаа. За дараагийн нэг юм бол иргэдээ бол гэмт хэрэгээс одоо өөрсдөө өөрчлөсөн сэргийлж боломжтой байгаар гэдгийг бол захимаар байгаа. Ялангуяа одоо Монгол улсынхаа нэрийг та нар одоо энэ хилийн чандад гаргаж байгаа шүү. Одоо бид нар бүгдийн нэрээр бол хийж мэдэхгүй арай Монгол эртэж томч багч Монгол хүн гэдэг хүн нэрээ тоосолтой бас энэ байдлаар бас та нар анхаарч нэрээ эрхэмж аваарэ. Тэгвэл болоод одоо яаж хэлэхгүй жижиг том асуудлуудаар одоо эсвэл одоо сатууруулах хүнтэй хэтрүүлэх хэрэглээд ч юм уу ийм асуудал их ордог. Үүнээс одоо бүр онцлогоор анхаарах юм бол би өөрөө бас манай ер нь гадаад нэг консулын газрын захиалгын телефон тушаал өөрөө үндэсний халтуртай тэмцэх зүйлийг гишүүн байдیں۔ Тэгэхээр одоо энэ Америк нэгдсэн улсад байгаа манай иргэд манаас энэ хартаг масууруулах процесс хэрэглэнээс аль болох өөрийгөө болоод өөрийнхөө ойр дотны нөхдөд хөвгдөд найз нөхдөдөө бас хол байлгах нь анхаарч тамаар ажиллаа. Яг энэ манайх бол өртөөсөө боломжлоор авах хэрэгэлдэггүй гардаг юм учраас одоо үнээс өөрийгөө одоо боломжлох одоо очиох юм дархлаа маш сул байгаа шүү дээ. Мэдээлэл бас багтаа байгаа. Анзаараад байхдаа бол энэ сүүлийн үеэс Америкийн зарим мужууд бол энэ хуулийн одоо зах хэмжээнд бол зарим нэг зөвшөөрөл байгаа. Тэгэхээр зэрэг энэ зөвшөөрлөө гэдгээр хэрэглэсэн хот биш. Аль болох энэ одоо масууруулах бодис энэ төрлийн одоо хэрэглэнээс зайлсхийх ийм одоо гэмт хэрэг үлддэг одоо бүлэглэлийн одоо үйл ажиллагаанд санаатууд хатагдаж орох ийш одоо айлнаа дотоод зорчиж одоо хүний ачаад хэрэглэхгүй байх. Дээрээс ялангуяа одоо сэжигтэй ачаа авчиж болохгүй шүү гэдэг бас захимаар тэр дотор хар тамхи хийсэн байхыг бол үсэхгүй ялангуяа одоо Америк нэгдсэн улс бол бус улс бол энэ
мэдээлж байгаа бүхэн дээр бол энийг хэрэгснээр бол зөвхөн одоо бурууддаг ийм одоо за иймэрхүү мэдээллүүдийг бол сэргийлүүлэх танд өгч тэгээд түрүүн ярьсан асуудал бол энэ манай консультант дээр бас өнөөдөр уулзаад ярьж байхад за хүүхдийн төрсний гэрчлэг хөдөл асуудал үүсэж байгаа гэдэг асуудал гараад байна л да. Дээрээс нь бас Монгол улсын иргэний паспорттой Америк нэгдсэн улсын паспорттой нэг давхар ажилласан хоёр асуудал ингэж явагдаад байна. Энэ дээр нэг юм зөвхөн юунаас нэгшлэвэл зүгээр юм л даа гэж бодож бас Монгол улсын үндсэн хууль дээр байгаа юм л да. 15-2 дээр. Хамтдаа нэг нь болохоор одоо Монгол улсын иргэний харьяаллыг харьяат болох харьяатаас гарах үндэслэж байгаа хацуу хуулиар тогтоох чинь олон улсын гэрээ бол бусад одоо устай харилцан юм гэрээгээр хийх биш зөвхөн одоо энэ бол хуулиар тогтоох. Хоёрт нь Монгол улсын иргэнийг харьяалаас хасах их орноос хөөх өөр улсад шилжүүлэх оролцоо гэсэн үндсэн хуулийн заалт байна. За энэ цаашаа 1995 оны харьяаллын тухай хуулийн дээр бол ингэж бичсэн байна. Мөн одоо 3-5 дээр Монгол улсын иргэний харьяалаас хасах их орноос хөөх өөр улсад шилжүүлэх оролцоо. Яг хасах хөөх асуудлууд гэж яриад байгаа гэдэг зэрэг яг энэ харьяаллын тухай хуулийн 7 дээр нь бичмээр өгөхгүй та бүхэн бараг өдөр мэдэх байх гол нь Монгол улсын иргэн ээж аваас төрсөн хүүхэд нь Монгол улсад болон гадаадад төрхөөс үл хамааран Монгол улсын иргэн байна гэж хуулийн заалт байна. Энэ автоматар энэ хуулийн заалтаар Монгол аав ээж төрж байгаа хүүхдийг бол одоо зайлшгүй бүтгэж авнаа. За харин одоо холимог гэр бүл гэж байдаг. Холимог гэр бүл бол өөр процедуртай байгаа. Дараагийн заалт нь яваад байдаг. Одоо Монголдо байх юм бол энэ хүн бол бас одоо хүүхэд шууд Монгол улсын иргэн болж болно гэсэн заалт. Гадаад бол аваад ирэн зөвшөөрлөөр гэж байна. Хүүхдүүдийн давхар харьяаллын асуудлаар одоо манай консул газар дээр ажлын хэсэг байдаг. Энэ хоёр зам одоо дэрэг харьяаллын газар хамтарсан өнгөрсөн одоо сар төвдөөс ажиллаад дугуулаад их тохиолдол тайлбар бичиж байгаа. Зарим дүүлдүүд гарч байгаа. Хоорон зөрчилтэй хуулийн заалт болгоо юм л да. Тэгээд энэ Монгол улс хуулиар давхар харьяаллыг хүлээн зөвшөөрдөг. Гэтэл нөгөөх нь болохоор Монгол улсын иргэн гэж Монгол улсын иргэн маань одоо Америкийн хэлийн дэсийг даваад Америк нэгдсэн улсын хуулийг бас дээлж хүндлэх ёстой. Тэгэхээр энэ одоо хоёр хуулийн зохицуулалтын дундаас бол гарч байгаа үр дүнд одоо манай иргэдийн төрсэн хүүхдүүд бол давхар харьяалтай болоод энийг бол зохицуулах шаардлага бол бий болж байна. Одоо мэдээж энэ үед бол зах хэмжээнд бол энэ одоо хөлцөх буюу зөвшөөрөх ийм боломжуудыг одоо хийж байгаа судалж үзэж байна. Тэгээд угаасаа энэ одоо давхар харьяалтай болох насан туршдаа ч бас байх асуудал шинжэн төрийн албанд орох ч юм уу, төрийн сонгуульд ажилд орох ч юм уу, сүлцээгийн албанд хамгаалах өөрөхгүй маш олон үндэслэлээр энэ одоо өөрөө хүчгүй болчихдог тийм асуудал юм билээ. Дээрээс нь одоо мэдээж хоёр улс одоо байна гэдэг бол бизнес хийсэн ч хоёр дахин татвар төлөх гэдэг асуудал байдаг учраас энэ бол өөрөө шийддэг зохицуулалттай. Тэгэхээр бид нар шинж илүү нарийн судалж улам нарийн мэдж асуудлыг бол цааш нь одоо бишэн дээр санал боловсруулах тавина гэж бодож байна. Нэг иргэн онцлогсон байлаа өмнө болж байсан одоо боссонгүй гэдэг. Иргэний бүртгэлийн хууль бол шинжилэн одоо найруулгаараа одоо хэлцэж эхэлж байна. Та бүхэн бол энд бол бас одоо интернетэд веб-хуудасаас судалж хуультай мөн одоо хэлцүүлэх гэдэг өөрсдийн хараат сандрал төлөвлөлөөд өөрсдийнхөө одоо цагаар орж байгаа юм одоо санал өгч байгаа. Яг яригдах байх. Энд дээр бас та нар санал өгөөр бид нар бас өөрсдөө санал өгч байгаа. Энийг бол нэгдсэн дэмжиж юм зохицуулна. Ер нь бол одоогийн байдлаар бол энэ дээр бол бас тэр бүртгэж хийж байгаа төрийн албан хаагч бас өөр юм гэсэн албан хариуцлага хүлээдэг гэсэн хариуцлага нь бол чанартай байгаа. Тэгээд төр зүрийн зарим нэг асуудлуудыг бол илүү нухацтай тэр материалын бүрдүүлэх асуудал байгаа бол гэж бодож тэр одоо аавч гаргасан бичих нь одоо ямар иргэн байна тэр төрийн албан хуультай төрийн албаны хэлбэр гэсэн асуудал. Тэгээд энэ асуудлаар би бас очиж надад яг яриад байгаа ярьж байгаа хэлсэд ямар тусгаалын асуудал заавал хариу явуулъя. Тэр гурвантай асуудал байна гэж энэ бол бас ямар ч үс шинжих ёстой. За тэгээд түрүүний бас тэр миний бас нэг үзээд байгаа. Хүүхэд одоо жишээлбэл энэ улсын бүртгэлийн иргэний бүртгэлийн хууль 12-14 дээр Монгол улсын төлөөлөгч болон консулын газар хүүхэд төрснөөс 30 хоногийн бүртгэх гэсэн байна. Тэгэхээр энэ хууль дээр ингээд заажсан хоцрох асуудлууд бол байгаа даа. Энийг бол бас нэг цэцлэх ёстой асуудал. Иргэд маань заавал тэр одоо хоцрох тийм нөхцөл байдал оруулахгүй
байхад үлээж хэрэгтэй. Тэгээ яг хуцаа өнгөрсөн байх юм бол ямар зохицуулалтыг өгд байдаг л та. Нэг жил одоо болсон байвал яах вэ? Тэр одоо яг хууль дээр байж байгаа тэр журмуудаараа л явдаг. За ийм тийм тайлбарыг бол энэ дээр хий гэж бодож байна. Ер нь бол консулийнхаа үйлчлэгчдээр бол айлуулах шуурхай байхын төлөө одоо бүхий л одоо боломжтой хэмжээтэй хэмжээж байгаа цахимжуулалт гэдэг юм. Энэ цахимжуулахаас гадна одоо бид нар консул имэн Twitter-ийг гаргасан байна. Гадаад яамны Facebook-ээр бол одоо бас яригдээс зарим мэдээлэлийг авч байгаа. Дээрээс нь одоо гадаад байж байгаа хүмүүс байгууллагатайгаа хамтарч ажиллаж байна. Тэрийн Монголын чанарт байж байгаа гадаад Монгол иргэдийн зөвлөлөд хүмүүс байгуулгын одоо санаачлаг манай консулын ажилтнуудын одоо ажлын гүйцэтгэл чанар үлддэг бас одоо үнэлж дүгнэх гэсэн саналтай бид нар тэрнтэй зөвшөөрөд бид одоо ажилладаг явж байгаа гэсэн бид нар одоо бас хэзээ энэ тайлан үнэлгээтэй гарахыг бол бид санагдгүй энэ зүгээр тийм албаст баанд юм биш гол нь ер нь манай ажил ямар шиг байвэ гэдэг үзэх ийм асуулт. За тэгээд энэ одоо асуултуудаа ирүүл хэмжээгөө манай Сибианы консултанд консуларт болоод гадаад яамны консулбат бас одоо имэйлээр явуулж асуултуудаа явуулж болно. Тэгээд бид нар айлуулах нэгдсэн байдлаар одоо айлуулах хоёр хугацаанд хариулнаа. За тэгээд анхааралтай үзсэн баярлалаа. Баярлалаа. Сая одоо ирсэн одоо зорилгын хүрээнд бол хоёр уулз тэгээд явж байна. Эхнийх нь бол одоо Төрийн департаментын консулын газрын Төрийн нэрмжгийн даргын орлогч хадагтай Кэрн Кристентэй уулзаж хоёр талын консулын харилцааны асуудлуудаа ярьлаа. Ялангуяа консулын зөвлөлт уулзалт хийдэг механизмыг бий болгоё. Энэгээр бол мэдээлэл солилцсон хоёр талынхаа иргэдийн эрх хэсгийг хамгаалахад одоо шаардлагатай бүх арга зүйн хэмжээнүүдийн одоо талаар ярилцдаг байя гэсэн юм саналуудыг ярьж байгаа. Энэ цаад агуулгаараа бол манай иргэдийн одоо Америкийн нөхцөл улсад зорчих, орчин суух, суралцах, хөдөлмөр эрхлэх, бизнес эрхлэх энэ орчныг бол одоо сайжруулахад ахис дэхэн болно гэж бодож байна. Хоёр дахь нь бол одоо дотоодын аюулгүй байдлын яамны хамтын ажиллагааны газар иргэдэд бас виз олгодог гол байгууллагын нэг. Оноо иргэдийн одоо ялангуяа хилээр нэвтрэх процедур одоо тэдэнд тавих хяналтыг хэрэгжүүлдэг гол байгууллага юм учраас энэ байгууллагынхантай бас хамтын ажиллагаа бид нар одоо хөргөжүүлж байгаа. Ялангуяа одоо зарим нэг хяналтын хувьд бол жишээлбэл иргэдийн ялгуулсан паспортыг одоо мэдээлэл оруулах уу эсвэл мөн одоо Монголд байж байгаа одоо Монголоос нааш нисэж байгаа иргэдийн мэдээллийг одоо олон улсын систем одоо энэ стандартаар яаж ишээ өгдөг байх вэ? Тэгснээр одоо манай иргэд манай ишээгээ саадгүй нэвтрдэг боломж нь хэрхэн бүрдэх вэ? Гэх мэтээр бол одоо ярьсан. Тэгээд 2018 онд бол энэ хоёр одоо албаны төлөөлөгчийг бол Монголд ажиллахыг өрсөн байгаа. Тэрүүгээрээ бол бас нэлээд дэлгэрүүлж одоо ярьж төгссөн зүйлээ хэрэгжүүлэхийн төлөө хичээн ажилланаа. Сайн байна уу? Гадаадын иргэн ариутын газраар үргэлжлүүлэгч та бүхэнд төр иргэчэд олгох олон удаагийн визийн талаарх мэдээллийг хүргэе. Монгол улсад 30 хүртэл хоногийн хугацаагаар байх төр иргэч гадаадын иргэн олон удаагийн виз зөвшөөрөл хүсч болно. Тухайлбал Монгол улсад ажил хэргийн шугамаар олон удаа ирэх гадаадын иргэн бие ангиллын олон удаагийн виз, Монгол улсад хөрөнгө оруулсан гадаадын иргэн бие ангиллын олон удаагийн виз хүсч болох юм. Олон улсын гэрээнд өөрөөр заагаагүй бол төр иргэчэд олгох олон удаагийн визийн хүчтэй хугацаа нь 183 хоног буюу 365 хоног байх бөгөөд төр иргэчийн Монгол улсад байх хугацаа нь 30 хоног байна. Төр иргэчэд олон удаагийн виз мөн зөвшөөрөл хүсч буй иргэн аж ахуйн нэгж байгууллага мэдүүлгийн хуудас бүглэн дараах бичиг баримтыг бүрдүүлнэ. 1-р өргөчийн хүсэл, 2-р гадаадын иргэний хүчин төгөлдөр паспорт буюу түүнийг орлох бичиг баримт, 3-р байгууллагын улсын бүртгэлийн гэрчлэгээний хуулбарын хамт тус бүрдүүлнэ. Шаардлагатай тохиолдолд тухайн гадаадын иргэн Монгол улсад олон удаа зорчих үндслэлийг тодорхойлсон бичиг баримтыг нэмэлтээр бүрдүүлж болно.
Үүнд Урьдчилан аж ахуйн нэгж байгууллагатай байгуулсан гэрээ, татварын байгууллагын тодорхойлолт, тусгай зөвшөөрөлтөөр үйл ажиллагаа явуулах бол түүний хуулбар байж болно. Бичиг баримтын бүрдэл дутуу виз олгох үндслээ тодорхойлж чадаагүй болон гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хууль заасан үндслэл зэрэгээс хамааран нэмэлтээр бичиг баримт шаардах, ярилцлаганд дуудах ба эдгээр болон тухайн хүсэлт гаргагчаас хамааралтайгаар шийдвэрлэх хугацаа уртасдаг болохыг анхаарна. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Америкийн нэгдсэн улсад Монгол телевиз контекст Тэнгисийн цэргийн баазаас та бүхэнд үзүүлж байна. Төрийн департаментийн харьяа гадаад хэвлэлийн төвөөс Вашингтонд орсон суудаг гадаадын сэтгүүлчид сурвалж хаялга 2 өдөр энэ зохиож байна. За энд бид цэрэг дайчдын ахуй амьдралтай танилцаж байлдааны бэлтгэл сургуульд тактикийг үзэж харж явна. Бидний аялын хөтөч хошууч Жеффри Лэндс тайлбарлаж хэлэхдээ энэ баазад хоцорон газар байлдааны үйл ажиллагааг яаж явуулах, янз бүрийн зэвсэг техникийг цэрэг дайчдад хэрхэн чадамгаа эзэмшүүлж сургах талаар тусгай төсөл хэрэгжүүлдэг. Үүнийг хоцорон газрын байлдааны үйл ажиллагаа гэж нэрлэдэг. Бид сургалтын дадлагыг хээрийн сургалтын хэлбэрээр хийдэг. Ингэхдээ яг л дайн болж байгаа юм шиг байлдааны командлагчийн даалгаврын дагуу сургалтаа хийдэг гэж гадаадын сэтгүүлчдэд танилцуулсан юм. Миний хувьд урд нь Контиг 2 ч явж байсан. Эндээс холбоохон холбооны мөрд очооны актем байдаг. Контгийг зорих бүр эх орныхаа халдварын хязгаараар мөн ч олон явж байснаа эргэн сандаг. Цэргийн шинжилгээний өндөр хөгжсөн газар ажиглах зүйл одоо бол их. Америкийн Тэнгисийн цэрэг марийн хүн ганц л сумаар буудах ёстой. 800 м-д автоматар ямар ч байрлалаас бууддаг. Салхитай мантай байсан ч онох ёстой. Тийм учраас маринууд алдартай. Гарцаагүй ондог байж марин болно. Ганц сум гаргахын тулд 1000 удаа шавар хийж байж ч гаргах үе бигээд жирийн хүмүүст сонирхуулах зүйлүүд их. Serpentine, concertina wire, barriers, whatever barriers you have or whatever assets you can use that can actually slow those vehicles down and put them where you want them to go. If we want that to be close to the vehicle search area, why not? Салхитай хөтөн байсан ч гэсэн сэтгүүлчид бүтэн өдөр гадаа цэрэг дайчдын сургалтыг харж өдий хоолойч эдэнтэй идсэн. Салхи нэвтрэлтгүй цамц дуулах хэдүүл өмсөж хангалттай зураг давтуулж амжсан. Сурвалжлах хийхдээ заасан тусгай зурагсаас цааш хэтэрч болохгүй. Гэтэргүүл шархтаж гэмтэж болохыг ч анхааруулж байлаа. Америкийн Тэнгисийн цэрэгт тэр дундаа шилмэл анги болох марины ангид алба хаана гэдэг их үнэлэмж нэлээд олон шалгуур давсны баталгаа болдог байна. Маринуудыг хоёрхан газар бэлдэн баруун зүүн эрэгт. Америкийн армийн явган цэрэг агаарын цэргүүдээс маринууд илүү дайнч чадвартай улс гэж тооцогддог. Шаардлагатай үед далайн эргээс 2-3 км зайтай газар хаягдана. Хамаг хувцас хэрэглэл зэвсэгтэйгээ далаад хаягдаж болно. Нэг марины хэрэглэдэг хувцас зэвсэг хэрэглэл нийлээд 70-80 кг болдог байна. Хэдэн жилийн өмнө Америкийн Тэнгисийн цэрэгт анх удаа алба хааж 2003 оны Иракийн дайнд байлдаж явсан Монгол марийн хос хоёрыг үзэгчид санаж байгаа. Марин болохын тулд үнэхээр олон шалгууруудыг давж байж болдгийг мэдсэн. Маринууд дайны талбарт дайсандаа бол хамгийн хатуу ширүүн. Ер нь бол өөрийн гэсэн бие даасан ертөнцтэй хизээ дайны бэлэн байдал байлдааны бэлтгэл байдаг улс. Not complain, huh? Better not complain. We gotta try to trip it first. Didn't work. All right, I'm gonna put him. You ready? Clear. He tried to trip the circuit. All right. Left sides. Call it higher. Love you. All right. Yeah. Контгийн Тэнгисийн цэргийн баазын мэрэгжлийн марийн бэлтгэл сургуулийг анх 1891 онд Тэнгисийн цэргийн командлагч хурандаа Чарльз Хейвуд санаачлан 2 сонсогчтойгоор нээж байсан бол одоо энэ сургууль дотроо хэд хэдэн компанитай цэргийн салбарт тэргүүлж байгаа зэвсэг техниктэй олон зуун сонсогчтой болон өргөжжээ. Байлдааны цагийн байдал зогссон учиржуулах аюулаас хамгаалах тактикийг мэрэгжлийн стандартын дагуу бүгдийг энд сурж 6 сарын дараа гэхэд цэргийн анхан шатны мэрэгжилтэн болж чаддаг байна. Сургуулаа төгсөөд баазтаа үлдэж бүр ажил амьдралаа Тэнгисийн цэрэгтэй холбох тохиолдол их гарна. Эндээс Ирак, Афганистан руу цэргүүд их явдаг. Командлагчид нь Афганистан, Сомали, Ирак зэрэг дайн хийж байсан олон газар алба хашиж байсан хүмүүс. Үзэгч та бүхэнд орч мэдээлэхэд Америк 1775 оны 11-р сарын 10-нд анхны дайнаа эхэлснээс хойш Иракийг оролцуулаад дээд 40 гаруй удаа дайн хийсэн байна.
Хамгийн удаа үргэлжилсэн дайн 1915 оноос 19 жил Гайдтай, 1962 оноос 13 жил Вьетнамтай хийсэн дайн байна. Хамгийн богино хугацаатай 1 сараас 1 жил хүртэл Испани, Никарагуа, Маршалын арлууд Гренадын дайн орж байх жишээтэй. Hey, Zach, you're dead. Go, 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 push it, go, go, go. Get those stairwells cleared, quick! Let's go! Байлдааны сургуульд хийж байхад энэ байшинд аюулгүй хэсэг ажиллаж байдаг учраас айж эмээх зүйлгүй нэмэлт хүч ирүүт групп ингэж яваад хурдан буудлах хийн. Та нар араас нь явж болно. Бүх зүйл хяналтаар да. Бүх зэрэг командын захирагчид сургуулийн үед нэг дор нэг цаг тогтолцоо хийн. Энэ байшингуудад GPS систем суурилагдсан бүгдийг түүгээр зохицуулж хяндаг. We're tracking their positions on Контакт газрын олон цэрэг дайчид байдаг. Энэ цэрэг дайчдыг Америк цагаач хэлтийн 2-3-оор үйлдвэрлэдэг юм байна. Монголоос харин одоогоор энд хүн алга. Гэхдээ бид цэрэг дайчдын яриаг үзэгчдэд хүргэх завшаан тохиолдлоо. Намаа Кристина гэдэг энд 10 гаруй эмэгтэй байдаг. Хэцүү алба. Гэхдээ эрчүүдийн адил бүгдийг хийж сурч байгаа. Би Калифорнид төрж өссөн Америкийн Пакистан хүн, Виржиниа, Норт Каролинад амьдарч байсан. Ээж маань Нью-Йоркийн Пакистан хүн. Тэндээ төрж өсөөд дунд сургуулийн сурагч байхдаа Америкт ирсэн. Энд алба хайж байгаагаараа бахархдаг. Би 31-т эндээ ахмадад орно. Түрүүч цолтой 5 жил сурч байж Тэнгисийн цэргийн албан хаагч болсон. Их сургуульд бол 12 жил сурсан. Дахин байна. Эх орныхон төлөө зүтгэхэд. Монгол телевиз Америкт. Би Өмнө аймгийн Баянлай суманд төрөөд за тэгээд хүүхэд насаа Төв аймгийн Баян Жандман суманд одоо өнгөрөөсөндөө Төв аймгийн Баян Жандман суманд ирээд манайх одоо 20 хэдэн жил энэ сайхан нутагт амьдарч байна. За энэ бол миний хувьд бол бас их том одоо төвшөлттэй маш их тийм өөртөөгөө уртын дуу гэдэг юм зүйлтэй илүү их найзлах нөхөрлөх намаа миний авьяасыг хөгжүүлэхэд их түшиг тулгуур болсон ийм газар гэж миний хувьд боддог. Анх 1984 оны 10 сарын 1-ний өдөр Ахмадын баярын өдөр 3 хил 300 г жинтэй охин мэндэлжээ. Манай охин ч та хар угаас бууж эхэлсэн. 4-5 настай байхдаа анха шугам хараад байж байсан да дэрэг болсод свэр гэж нэрлэдэг. Тэргээр өглөөний дуу явахаас зэрэг очиж сандал тавьж байгаа дээр нь гараад тэгээд очиж араад орж чихэн тэнэг сонсож байгаа л. Тэгж анхдаа сурч эхэлсэн. Тэгээ өөрөө тэгж сурч эхэлсэн. Ер нь бол хараагийн дуулах дуртай тийм л хөвгт байсан. Ерөнхий боловсролын дунд сургуульд би жоохон
одоо 12 настай анх энэ ерөнхий боловсролын дунд сургуульд ирж байхад миний дуугч минь багшаар Дахь гэдэг Монгол Улсын соёлын дөрвөөний ажилтан тэр багш маань анх намайг авч ирсэн. Ер нь багаас их дуусан 5 настай байхад маань Өмнөд аймгийн Булган сумын ерөнхий боловсролын дунд сургуулийн дуугч минь багш ганцхан багш маань намайг хамгийн анх хүүхдийн одоо язгуур урлагийн наадамд баянтай дуу дуулуулж хамгийн анхны маань тэмцээний гарааг эхлүүлж байсан байгаа. За тэгээд тэр тэмцээнээсээ би тусгай барийн шагнал хүртээд тэрнээс хойш бол би уртын дуу гэдэг зүйлд бол дурлсан, уртын дуунд хайртай болсон. За тэгээд уртын дуу бол миний амьдралын нэг хэсэг болж ирсэн. Хүүхэд байхдаа бол би концерт их тоглодог байсан. Усны лентээр ингээд айгүй урт ус шүлжиж байгаа л тэгэл орон дээрээ гараад хөшгөө наашин таашин татаал өөрийгөө зарлаад тэгэл тоглолт хийдэг байсан. Тэр үеийн цагаан оранжийн цагаараас тий. Тэрний ч өмнө их том хөшиг байгаа шүү дээ. Тэр хөшгийг ч хоёр дэш нь ингэж ярьж байгаа л. Ингэж хаачангуудаа зарлцгаал гарч ирж толгоогоос холгоо зарлчаад тэгэл хөшгөө онгоолгоод болдог. Тэгжил дуулж бид нарт концерт тоглож өгч байгаа. Тэгээд нэг жоохон юм болохоор хөөрдөө тэгээд тоглолт. Тийм хөвгтэй л. Монгол Улсын ажилтан чулуун цэцэг багштай өөрөө шаварсан. 2004 онд хамгийн анх Улаанбаатар хотод нийтийн дуучдын уралдаан гэж болсон. Тэрэнд 3 дугаар шат хүртэл нь дуулсан. Тэр тайзан дээрээс буугаа явж идэл Монгол Улсын урлагийн гавь эцэтгэлцэн ухнаагаа намайг дуудаж ирээд саяын 4 цагийн талыг дуусан хүүхэд хаана гэхэл би байна багшаа гэдгсэн чинь чи надад утасныхаа дугаарыг өг гэхгүй яа. Тэгэхээр би утасгүйсэн чинь багшаа та надад утасныхаа дугаарыг өчиг гэв. Тэгээд чи маргааш над руу яриараа би чамайг уртын дууны багштай болгож өгнө гэлдэгсэн байхгүй. Ухнаагч руу ярьсан чинь за чи төмник чуулга дээр чулуун цэцэг гэдэг хүн дээр миний нэрийг хэлээд оч. Тэгээд шалгуулаадах гэсэн байхгүй. Тэгээ би төмник чуулга дээр 2004 онд чулуун цэцэг багш дээр очиж шалгуулсан. Oyun-Erdene 2004 онд намайг үндэсний дуу хөгжгийн төмөн их чуулгахад ажилладаг, соёл урлагийн сургуульд цагийн багшаар ажилладаг байхад анх ирж шалгуулж исэн. Хоолойны царааны хувьд бол нэлээд сайхан цараатай, амьсгаа сайтай, байглаас өгсөн өгөгдөл бол одоо хангалттай ийм охин байгаамаа. Хамгийн анх шалгуулахад бол жаахан шарга гэдэг дууг дуулсан. Тэгээ багш минь ямар хөөрхөн дуулд юм бэ? Чи маргааш хэрэг завтай бол чи өөрөө багш дээр очиж байгаарай гэдгсэн. За энэ шалгуулахдаа анагаах ухааны их сургуулийн 2 дугаар курст суралцаж байсан. Оюутны албаны деканаар ажиллаж байх үед 2002 онд анх Oyun-Erdene манай сургуульд Өмнөд аймгаас элсэж ирсэн нэг юм туранхай жоохон юм шар охин байсан. Тэгээ 2002 онд манай сургуулийн 60 жилийн болж бид нэг нэгдсэн том концерт анх зохион байгуулах гад тэгээ хүүхдүүдийн сонгон шалгуулалт хийжсэн. Тэгээ би Oyun-Erdene-г бол уртын дуу дуулдаг юм байна гэж өөрөөс нь төрүүлж мэдээд тэгээ Oyun-Erdene бид нар том концертанд анхудаа 1-р курс оюутан багт нь урьж ирсэн. Оюутан болоод ороод ирсний маань дараа тэр үед манай гуратан багш оюутны албаны декан байсан. 60 жилийн оюутнуудаас одоо авист хүүхдүүдийн шалгаруулж тэр 60 жилийн концертанд оруулах хэрэгтэй байсан. Тэгээд намайг дуудаад Oyun-Erdene чи уртын дуу дуулд юм байна гэх юм. Багшаатай яаж мэдсэн гэсэн чи би оюутны албаны декан шүү дээ гэд. Тэгээд 60 жилийн концертыг бол би Айз мөртийн дуу ихэн замт минь наран гэдэг дуугаар хамгийн анх нээж исэн юм сайхан түүхтэй байдаг юм аа. Манай сургуулиас төгсч гарсан урлагийн одоо олон сайхан авиаснуудын нэг нь бол яг аргагүй одоо миний шав Монгол Улсын соёлын дөрвөөний ажилтан Oyun-Erdene юм. Тэгээ Oyun-Erdene-ээр бид нар бахархаж яадаг. Манай Oyun-Erdene бол одоо анагаахын их сургуулийг төгссөн эмч хүн. Тэгвэл Монгол уртын дууг үнэхээр одоо чин сэтгэлээс сурч, дуулж өөрөө яг амьдрал дээрээ хэрэгжүүлж дуулаад одоо мэрэгжлийн дуучдаас бол дутхааргүй сайхан дуучин болсон.
10 хэдэн жил өөрийгөө дайчилж ажиллахад бас ямар ч байсан тэр үр дүн нь бол гарч байна. Үнэхээр сайхан дуулдаг, сайхан дуучаа. За манай охины анхны CD-ний одоо бичлэгийн зураг нь байна. Хамгийн анхны уран бүтээл, томоохон уран бүтээл гэх юм бол оюутан багтаа буюу 2007 онд Алсын газрын зэрэглэг их даргаанга дуг тийм ээ фонограмтай орчин үеийн хөгжимтэй нийлүүлэн дуулсан байдаг. Энэ маань бас олонний хүртэл болсон байт юм аа. Тэгээд хамгийн анхны цомог маань бол 2007 онд говийн өндөр нэртэйгээр гарч исэн 12 дуутай ийм цомог. За энэ цомгийн маань хамгийн анх одоо эхлэлийн тавьж ивент итгэсэн хүн бол 3 гал Оцет компани захирал бүжээгч маань байт юм аа. Тэгээд бүжээгчтэй талархаж явдгаа илэрхийлье. Уран бүтээл болох тэр том цомгийг хүлээж авчаад өөрөө сонсоод их баяртай байсан. Хамгийн анхны маань улсын уралдаан бол нэрт дуучин дамжаагаан нэрмжит уртын дуу дуулаачдын улсын уралдаан байсан. Энэ уралдаанд 2007 онд хамгийн анх Б ангилалд нь ороод өөрийгөө тэргүүн байр эзэлчин ч гэж ердөөсөө санаагүй Чингэлтэй дүргийн эрүүл мэндийн нэгдэлд ажилладаг байхдаа ажлынхаа дундуур гүйж ирээл дуулчаал тэгэл буцаж очил ажил дээрээ суугаад ингээл үзэж гисэн нэг мэдсэн тэмцээний 2 дахь өдөр болоод 3 дахь өдрийн үр дүн гарсан чинь төрүүлсэн би энэ дээр бүр бараг шоконд орсон. Би одоо ингэж тэмцээнд одоо уралдаж болох юм байна гэдэг ийм итгэлийг өөртөө авсан да. Тэгэл бүхэн өргөнд гала концертанд болоод олон сайхан муртын дуучтай дуулаад ингээл би нэрнгээсээ л энэ сайхан муртын дуучтай нийлээл одоо тий олон түмэнд дууга үргэж ин да гэж бодохоор л их сайхан санагдчихсэн. Энэ бол надад хязгаарч мартагдчихгүй юм сайхан дурсамж гэдэг. Тэгээ үүнийхээ дараагаар хамгийн анхны олон улсын уралдаанд өвөр Монголын өөртөө засах хооронд очиж Монгол туурхтны уртын дуу дуулаачдын олон улсын уралдаанд Монголоос нийтдээ 24 уртын дууч оролцсон. Мэргэжлийн болон ардын авьяасны ангилалд. За би ардын авьяасны ангилалд нь ороод дэд байрыг эзэлсэн. Олон улсын уралдаанаас дэд байр эзэлнэ гэдэг бол миний хувьд бас их том амжилт гаргасан, их сайхан зүйл байсан. 7-8-р дуучин Монгол улсын Oyun-Erdene хамгийн анхныхаа уртын дууны олон улсын тэмцээнд айзан уртын дууныг багш бүтээр сонгохдоо бол ихэнх одоо өвөр Монголоос оролцож байгаа уртын дуучид бол бэсрэг уртын дуунуудыг сонгож дуулж ирсэн. Нэгдүгээрт, хоёрдугаарт болохоор айзан уртын дуу бол дуучдаас их хоолойны царай ур чадвар шаарддаг учраас энэ дууг сонгож бас өөрөөгөө сольж үзхийг хүссэн учраас уяхан замтын наран хэрлэнгийн барьяа гэх зэрэг айзан уртын дуунуудыг бол энэ тэмцээнд дуулсан юм аа. Дараагийн маань томоохон олон улсын тэмцээн маань бол Монгол туурхтны дууных наадам гэж Монголын үндэсний телевизээс зохион байгуулсан ийм тэмцээн байдаг. Энэ тэмцээн бол олон үе шаттай. Дээрээс нь мэргэжлийн сургуулийн одоо төгсөх ангийн оюутнууд ардын авьяаснууд тэгээ мэргэжлийн дуучдаас тодорхой хэмжээгээр өрсөлдсөн ийм уран бүтээл тэмцээн байсан. Тэгээд энэ тэмцээнүүдэд би бол өөрийгөө маш их дайчилж маш олон цагаар бэлтгэл хийж ингэж ажилласан. Тэрний үр дүнд бас тодорхой үр дүн гарч 3 дугаар хайрыг эзэлсэн байгаа. Тэгээд үндэсний дууных наадмын тэмцээний хүрээнд Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Бэм баяр багшийн маань хөгжим, Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Ёлк ахын маань шулаг, дуун дээвэртэй Монгол гэдэг ийм дуу маань тэмцээний шилдэг оролцогчид болон шүүгчид бүгдээрээ дуулсан ийм нэг сайхан дуу гарсан байгаа. Тэгээ энэ хэсэг дээр Бэм баяр багш намайг
чи хүннүү үеэс гаруул төвхтэй гэдэг яг ардын дооны маневраар дуулаатхаа гэд ингээд хэлсэн. Тэгээ яг тэр хэсгээр бол бас хүмүүс намайг хүннүү үеэс гаруул төвхтэй гэд ингээд дуулсан тэр хэсгийг айгүй сайн тод мэддэг. Тэгээ хүмүүстэй хаяа тэнд таархаа дуулаад яваад таархаараа өө нөгөө хүннүү үеих штэ гэл ингээд таньдаг тэр их содом байд юм аа. Миний уран бүтээлийн тоглолтын онцлог бол өөрөө говшинхын аялгаутай уртын дуунуудыг сэргээн дуулсан. За дээрэс нь уртын дуу болгон өөрийн гэсэн төвөгтэй, домогтой байдаг. Тэгвэл энэ бүхнийг тийм ээ дуу яаж бүтсэн, дуу хаана бүтсэн, энэ бүхнийг дийлгэсэн ийм сайхан тоглолт болно.
Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүллээ. Амжилт бүтээл, сайн сайхан бүхнийг хүсье.